мэрэгчсэн хоёр ахлах тугаач. За цаг ойрч тусмаа би одоо нэр чиглэн штэ. Хүүсэн нүрэ төлөвдөө. Тавч. Мэдлэг чадваргийн хоёр туслах тугаач. За үсрээ шүү. Ёо. Энэ хавьд бүгдээр ингээд авна. Тэр чишг үтж байгаа. Ахлах тугаачд бүхийг нь дотор байрлаж дэлгэцтэр гарах дүрсийг ажиж, дэгжин хоёр туслахтаа чихэлж жир дамжуулан хоол хэрхэн хийхийг заах бөгөөд ганц цагийн дотор гайхамшигт хоолыг хийх нь тэдний даалгавар. Авчих тест яасан маа юм. Зөвхөн хамгийн ууртай хүмүүсээ төсөлж байгаа дараа. Болон дараа. Аа Я. Ах, тогочин завраар. Ерөнхий ивент тэтгэгч Мах Импекс хувьцаат компани. Ерөнхий ивент тэтгэгч Сайн брэнд. Та хамгийн амттай бүгэр идмэр байна уу? Сайн чанарын үхний маха хайлгаар дээр гэрээний шаарсан. Мөн шинэгэн нөгөөгөр амталж, захиалга мөр зөрүүлж нэг нэгээр нь бэлтгсэн. Тийм ээ. Энэ бол дэлхийд алдартай Whopper зөвхөн бүгэр гэнэ. Дэлхийд гайхагдсан энэтхэг амтлагчуудууд энэ бүрмөлүүд юм. Энэ бүгд цэцэг навч үндэс мөчөр үр бүтцөө. Энэ бүхэн чихэрлэг халуун айнхлам агтай ер бүсийн. Энэ бүгд нийлээд эрүүл бий эрч хүч амтд хоол. Энэтхэг амтлагчууд эх орносон шууд Монголд. Та хамгийн амттай бүргэр идмэр байна уу? Сайн чанарын үхний маха хайлгаар дээр гэрээний шаарсан. Мөн шинэгэн нөгөөгөр амталж, захиалга мөр зөрүүлж нэг нэгээр нь бэлтгсэн. Тийм ээ. Энэ бол дэлхийд алдартай Whopper зөвхөн бүргэр гэнэ. Өдөр бүр үздэг энгийн асуулт. Ямар хоол хийх вэ? Аван. Боцлон. Акшан. Инстаграмд нь. Идэхтэй бидний гал тогоо. Гүнзгий цагаан будаа. Хамгийн амттай бүргэр идмэр байна уу? Сайн чанарын үхний маха хайлгаар дээр гэрээний шаарсан. Мөн шинэгэн нөгөөгөр амталж, захиалга мөр зөрүүлж нэг нэгээр нь бэлтгсэн. Тийм ээ. Энэ бол дэлхийд алдартай Whopper зөвхөн бүргэр гэнэ. Монгол дахь хамгийн гоё энтекоолтэй Намасте ресторан тавта морил. Энтекоолны гайхам амтыг үйлчлэхний өндөр соёлын хамтаар бид танд өргөн барьж байна. Аз жаргалаар үйлчлэе. Намасте энтек ресторан. Хамгийн амттай бүргэр идмэр байна уу? Сайн чанарын үхний маха хайлгаар дээр гэрээний шаарсан. Мөн шинэгэн нөгөөгөр амталж, захиалга мөр зөрүүлж нэг нэгээр нь бэлтгсэн. Тийм ээ. Энэ бол дэлхийд алдартай Whopper зөвхөн бүргэр гэнэ. Монгол дахь хамгийн гоё энтекоолтэй Намасте ресторан тавта морил. Энтекоолны гайхам амтыг үйлчлэхний өндөр соёлын хамтаар бид танд өргөн барьж байна. Аз жаргалаар үйлчлэе. Намасте энтек ресторан. Хамтран ажиллагч Японы Daiso брэнд. Уутаг ногоо жимс Kagome брэнд. Үчимийн төргөө хэрхэн үзэгчтэй. Ахлах тугачийн завраа шоу нэвтрүүлэг ийхүү эхэлж байна. Тэгэхээр амьдралын утга учир гал тогооны өрөөнөөс ямар хөө харагддаг вэ? Та юу гэж бодож байна? Үнэхээр сайхан харагддаг гэдэгтээ би санал хэлнэ. Яагаад гэвэл гал тогооны өрөөнөөс үнэртэх тэр сайхан хоолны амт өнрүүд таны амьдралын бүхэл зүйлсийг уур уцаар бухимдал бүх зүйлийг таягдан хайдаг. Бүр тэр байхгүй хотоодондох нарыг асаадаг гэдэгтээ би санал нийлнэ. За ингээд би та бүхний өмнө өдөр тутам биднийг гайхалтай сайхан хоолоор нь дайлдаг ахлах тогоочо танилцуулъя. Хамгийн ихний тогоочийг өрж байна. Одоо дэн тогооч Тэнгис. Тэр бол гал тогооны шоуны жинхэнэ нэрлэгэл гэсэн үг. Монголын мянган мянган үзэгчдэд хоолны гайхамшигыг дэлгэцээр мэдрүүлэгч нэг ан. За өдрийн минь. За өдрийн минь. Ахлах тогоочин завруу шоу нэвтрүүлэгт эргэн тавтай морил. За баярлалаа. Та өмнө манай нэвтрүүлэгт орж ирсэн. Нилээн туршлагатай. Аа жоохон туршлага суулсан. Ялаг төлөөсөндөө бол харамсалтай байгаа.
Ингээд хөхвагийн ахлахтогооч таныг тайзнаа үрж байна. Болтын ариун бэлэг. Тогооч нь хоолыг амт чанартай, өнг үзэмжтэй технологийн дагуу боловсруулж төргийн шуурхай гаргаж үйлчлүүлэгчийн сэтгэл ханамжийг дээшлүүлэх зорилготой ажилдаг хэмээн тэрээр боддог. Ариун бэлэг 35 жил хоол үйлдвэрлэлийн салбарт тасралтгүй ажилласан туршлагатай. Энэ хугацаанд олон орны хоолны түүх, ёс заншил тай танилцж, өөрийн мэдлэг чадвараа өдрөөс өдөрт зузаатгахыг зорддог байна. Их сонирхолтой оролцогч байна шүү дээ, тийм ээ? Намайг шүүсэн хүн байна шүү дээ. За, энэ өдрийн мэндийг хүргэе. За, энэ өдрийн мэндийг хүргэе. Тэнгэс юу гэж бодож байна? Энэ удаа та ахлагтайгоочсоо өшөөг авах уу? Яах вэ? За, бараг л авна. За, энэ удаагийн манай нэвтрүүлэгчийн ялагдагч болсон хүн зөөгчөр ажил. Өө, бас болж байна. Өө, болж байна. Болж байна. Зөвшөөрч дээ. Зөвшөөрч. За, гар бичи. За. За, би тэрвэрч ойлаа. Эвэрч чи гэдэг. За, ингээ чихвчээ зүхэ мартав. Та ярыг бүхэгтээ орохыг хүрж байна. За. Өнөөдөр бас над дээр сарантай агч шиг минь сайн гэрээдтэй бас таарасаа гэж бас бодож байна. Хизээч би хүнд хүнийг харахгүйгээр зарчлага өгч үцээхгүй юм биш үү? Улаанбагийн ахлах тогооч та өөрийнхөө туслах тогоочтой танилцсан уу? Улаанбагийн туслах тогооч бол Уртын дуучин Эрдэнэ Чимэг. Вау. Ган төгсийн Эрдэнэ Чимэг дуучин мэрэгжилтэй. Тэрээр гал тогоонд хоол хийх, цай чанах зэргийг ажил гэж боддоггүй. Чин сэтгэлийн илэрхийлэл гэж боддог. Тэрээр уламжлалт хоол хийхдээ өөрийгөө сайн гэж үнэлдэгч, мэрэгжлийн гал тогооны хоол хийхдээ маруухан хэмээн дүгнэдэг. Хүн өөрийгөө ямарч үед ямарч байдлаар сорьж болно, гал тогоонд өөрийгөө яагаад сорьж болохгүй гэж бүх зүйлийг хүн бүр сурсан байх албагүй шүү дээ. Алд оно байвал түүнээсээ суралцахыг хүсдэг байна. За, маш үзэсгэлэнтэй харагдж байна. Баярлаа. Яна яах вэ гэж бодолж байгаа санаа зовч байна. Хөхвагийн ахлах тогооч та өөрийн туслах тогоочтойгоо танилцсан уу? Камертай хамтгийн дуучин Мэн Дамар буюу Мэдэ. Гамбатрин Мэн Дамар дуучин мэрэгжилтэй. Багын л шоколад амтднаас буцадгүй Мэдэг гэрэхнэн чихрийн дайсан гэж нэрлдэг байжээ. Дуучин болсон учраас уран бүтээлдээ анхаарлаа хандуулж, хоол унд гих ажил тэр бүр оролцох зав чөлөө байхгүй болсон ч байж мэднэ. Мөн монголчууд бидний эрэгтэй хүн тогоо шанахтай зуурлаад байдгүй гих үзэл түүнд нөлөөсөн байхыг үгүйсэхгүй. Сайн байна уу Мэдэг? Эртний чинь танил байна. Өө, сайн байна уу. За, тэгээ хоёулаа дайрна штэ, давшин штэ. Амархан бол хүүхдийн каш ичвэл надад амар л байна. Би өөрөөсө каш сайн ээдэг. Эсвэл овёс чанаадахгүй лээ, сайн л байна. Мэдрэмжтэй л байгаасаа та. Юм хэлээд ойлгохгүй бол яана л гэж бодож байна. За, тэгэхээр энэ дотор юу байгаа гэж бодож байна? Нэгдүгээр хоолой болоо, хоёрдугаар хоолой болоо гэж бодсон. Мэдхгүй хүнсний бүтээгдэхүүнтэй байгаасаа гэж бодсон. За, могооны мах, матарны мах л битий байгаасаа. Би одоо клош нэг энэ дотор их сонирхолтой юм байгаа. Жохон байхгүй сте. Байхгүй. За, ийм зүйлс байхгүй. Тэгэхээр Монголд органик гений өөрчлөлтгүй хүнсний бүтээгдэхүүн буюу одоо тахианы махыг үйлдвэрлэдэг ганцхан компани байдаг. Тэр бол мэдээж Орго. Оргогийн одоо тахиа дандаа шин байдаг учраас мах нь ийм зөөлөн шүүслэг байдаг юм анцлогтой. За, тэгэхээр энэ бол одоо гол орцсон байх нь байна. Тэгэхээр өнөөдөр та хоёр ахлах тугаачтайхоо заавраар тахианы махан оромог буюу гадаад хэлний нэршлэр Golden Blue гэдэг хоол хийх нь байна. Ойлгосноо? Мэдээгүй. Ахлах тугаач сонссноо? Сонслоо. Хүн төрлөختөн манай орны өмнөх 600 жилийн өмнөөс тахианы махыг хоол хүнсэндээ хэрглэж ирсэн байдаг. Дэлхий дээр 12 тэрбум тахиа байдаг гэсэн судалгаа гарсан байна. Дэлхийн хүн ам жилд 33 тэрбум гаруй килограмм тахианы мах, 600 тэрбум орчим өндөг зоглодог тухай судалгааг мэрэгжлийн байгууллагын гаргасан байдаг. Тахианы мах нь калий, кальц, цайр, магний, төмөр зэрэг эрдэс бодис болон А, Б5 зэрэг амин дэмийг бага хэмжээгээр агуулдаг байна. Ашгүй тий. Сайхан шүлмүүл оо шүлтөө устаа сайхан ахиухан шиг тий. Цэргийн хоол шиг хоол их юм баг гэсэн чи ёстой нэг анхаар. За, карла. Эхлээ. За, намсаа. Энд дэс лист авчих. Тэгээд лист гэж аль вэ?
Өө нэг. Аа энэ нэг юм уу? Бид нар мөн. За. За, наадхан дээрээс нэг тахианы маха авчих. За. Наа чи ганцхан тахианы махнууд л байна уу? Тий. Аа ийм гой байна. Гой зөв нэг бүтэн тахи авчих. Тахиах уу? За. Бүтэн. За, тэгээд наад дээрээс наад бекон давсансан гахаа маха ав. За, хэдийг 5 ширхэг авчих. Ресторанны хоол бол бүр анх удаагаа хийж үзэх гэж байна. За, наан чин помидор байна шүү дээ, тий? Помидорноос наад багцаа авчих юм даа. За. За, талын дав. Юу байгаа юм бэ? Тэгэд наад цоохор мажиас ногоон навчнаас ав. Урд чин яг урд чин байна. Помидорны чин цаана байна. Аа, наадхаас ав. Чиник аа, за, наадх чин юу байна? Чи нанаас 2 багцыг ав. 2 багцыг ав. Болчихно. Болчихно. За. За, тэгээд наа чи жимс байна уу? Тэр удаалцгын нь юу вэ? Аа, энэ ийм. За, наадхаа авчих. За, тэгээд дээрээс нь яншуу ав. Улаан лойл ав. Тэгээд 6 7. Өндөгнөөс ав. Өндөгнөөс хэдэг хоо? Шар өнгөтэй өндөгнөөс дүрийг авчих. За, тэгээд тэр юунаас авчих? Одоо тэр баруун талд рукколо гэдэг яншуу шиг гэхдээ арай ард зам уу? Наа, наадхаас жоохон авчих. Баг зэрэг Натга боцоо тавьчаад өөр дээс давж болно шүү дээ. Гүү нэр төрлийн юм их олон байгаа хта. Хулуунаас авчих. Зя. Яншуу ав. Яншуу чинь энэ лөө. Мөн үү? Тийм үү. Тиймээсээ. Бат за дахиад нэг багцыг нэмэл нэг тий. Наад лууны нүд гэдэг үлээ дээ нан чи нэг зүсцэн жимс байна. За наадхаа. За луун гав. Мөн мэн дөө. Нэг ширхэг дав. Хоёр ширхэг дав. Болондоо нэг луун. Зя. За өшөө. Наад урд чинь нэг юм байна аа. Наад чинь жимс юу вэ? Улаалцхан юм шиг байх юм. Аа, наад чинь улаалцхан уу юм цангис гэдэг нэртэй жимс юм шиг байх. Аа, хандаг үед юм байл юм байна те. Тийм, зөв мэддэг ногоогоо бид тоолоод үзвэл төмс, лоон, сонгон, сармис, амтач инжөө, мөг. Ба тэгэл болж юм да. За, за, спинач авч, спиначнаас. Энэ биш үү? Хүн мөн үү? Тэр ногоон авч байгаа зэрэг доор. А за энэс хэдэг ногоон амбач бол. За. Алин байна? Алин байхгүй тэр ногоон лайн байна уу? Дахианы махан давчих байх шиг шүү дээ. А за авчлаа. За. Лайн мөн үн авчих аа мөн байх шиг. За. За тэгээ баг болно дөө. Илүү нарийн юмнуудыг хийх юм уу гэж бодож байна. Та хоёр клошин дотороос сонголт хийх гэсээр 5 минут өнгөрсөн байна шүү дээ. Оо тийм үү. Одоо 55 минутын дараа би 5 гисэн хоол хүлээж авна. Тий цагаан цаван дотороо над бүх ногоогоо ичих. Ногооны төлөв. Манай энэ хоёр ихэлсэн хэд их тийм 50 ажиллаж байна. Яагаад ийм 50 ажиллаа би юу ч ойлгохгүй. Хэрвээ би байсан бол айгүй их сандрах байсан баха. За, ерөнхийдөө ингээд цааш нь харъя. Тэр аа цаана юу вэ? Тэр тавган дотор. Биш, биш. Нэг махны төрлийн юм байна шүү дээ. Аа, нөгөө утсан гахаа мах. Аа, утсан гахаа махнаас дөрвөн цусмыг авчих. Надад огт мэдхгүй л хоол хийх юм нэг юм тодорхой. Ямар ба юм цаг үе боломжтой гэж байна. За хоёул одоогой сандрахгүй тайван тэгээд гоё юмудаа маш гоё чамин юм тий цэвэрхэн байхгүй бол хоёул заваарч шүү. Харин тийм ээ заварч магадгүй шүү. Мэдэ хурдлаараа минь дөө. За. Сонгон. Мэдэ удаа үдлээ үн. Тэгээд минь дөө сонгон буйцаа. Цаадт чинь одоо яг магни чард буйцаа харагдаа. Эм мөн үү? Эм мөн үү? За наадхаа авчих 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 болох юм байна. Тий. Нур чадваргүй ч юм уу мэдрэмжгүй. Тийм хүн битэл байгаас. Аа, наадмаас ойлоо. Эрдэнэ шишний одоо будаа гэдэг юм олно. Энэ мөн үү? Биш. Өшөө жижиг ширхтээ шар өнгөтэй юм багчаа. За, наад чим арга мөн. Энэ юм шиг. За, наад чим. Тэгүн гутаа наанаас ойлоо сухаар бас олно. Аа, бас энэ тоног төхөрөмж те бас дамтлагч ч юм уу. Тэднийг бол бүр огт мэдхгүй. За, задлаад үз. За. Эхэлж ичгэн шар будаа гэхэд бол хитрхи жижигхэн юм байна. За, өшөө. Аа, эрдэнэ шишний гурил те. Тий. Энийг хилээд байгаа юм болов уу? За, наадчин цагаан та жоохон хойд магнат авчих юм даа. За. За, наадхийнхаа чэйж махыг хойд салгаж авах гэж бодлоо. Яа над би шууд ивдэхгүй те. Шууд голом зүс толд. Наад чин голдоо юм нэг хөндлөн ясвэд нь шүү дээ те. Тэрийг дагуулад дагуулж авах нь шүү дээ. Шууд гэрч ашиглаж. За, яг болно. Ер нь захан мах зах ивддгөө. Эрэгтэй хүний хийх ажил гэж боддог. Хальс нь авчих зү гараар наашдуулаа. Аа, салгач. Аа. За, за. Тэнгүүд харагдаж байгаа үстэй чэйжний махна. Аа, харагдаж байна. За, одоо тэнгүүдтэй гоё чэйж чэйжнийхээ махыг гоё салгаад авчих. Гоё хутгаараа. Мөгөөснөөс. Тий, мөгөөснөөс салгаад ер нь бүр салгаад авна.
аль болох том байх юм тий. Тий. Гой бол чи. Мундаг бай. За. Аа тэгээс удаа. Тооч маань шууд эхлэхээсээ эхлээл урмыг харсан. За шургуулгын дотор чинь юу байгаа? Бандангийн юунууд байгаа, зөөлөгч байгаа. Чи шургуул уртлах өөрийнхөө урт зогсож байгаа талын шургуулгуудыг татах. Ажилтай чинь багчнууд юу? Ийм бай. За наадах чинь мөн наадах тавь. Доор нь тавьгүй. Хамгийн гол нь наад. Модны чинь хөдөлгөөнгөө байлгах нь тул. Аа тийм үү. За. Би бол тэгтгэл мөхч бац. Тэрэн дээр махад өсч байгаа тэр зөөлөгч өнөчөр ороос нь шууд чанд банд юм ах гэж бодсон. За хэдэн хөлтөө лээ манай? 3 хөлтөө. За. Мундаг одоо гой дуудуулдаг. Шүтэж явдсан шүү. Баярлалаа. Тэр одоо нилээн шаардлага өндөртөө хүний ихнэр байгаа учраас хоолыг бол маш сайн хийх байх гэж бодсон. Хүүхдүүдээ ер нь галтгоондоо цаг цав бол гаргана үз. Ер нь бол сайн гэрээ хийхтэй. Тийш үү. Гэхдээ нөгөө хамгийн гол манах жаахан ийм орчин үеилэг юм даа хамуу шүү. Зүгээр. Би сонсчихсан. Тэгээд одоо дахиад махах уу? Одоо махахгүй. Наадхаа шууд нэг энэ ингээ болцсон. Тийм савнд хийгээд буцаагаад далтыг чи хэрэглэхгүй. 10 минут өнгөрсөн байна. Одоо та хоёр 50 минутын хугацаа хэрэгтэй. 50 минутын хугацаа. Аа, гоогт. Үед аа, дахиад баг гараад надад оргилч нь ёстой шүүсдэг зөөлөн дахиад. Оо, маяг юм байна уу? Ёстой тийм шүү дээ. За, одоо чи ингээд надад дахиадынхаа чечиг садга. Чечиг. Аа, наа хутгаараа зүгээр явуул. Гараа болгоомжтой. Гараа болгоомжтой. За, гэрийнхэндээ ерөнхийдөө бол ямар шоу хоол гэдэг вэ? Орчин үеийн биш ихтэй. За, манах чинь 7 нэгт нэг удаа борцгоо ийж аавна. За. Гэртээ очиж аваад. Тэгэл ер нь за цөөн будаатаа орго бууз. Манай хөхдөд бантан дуртай. Аа. Манай охид ч бас яг бантан дуртай. Бантангийн хөхдөд ч ярьдаг. Тэгээ ер нь цотон шүлнүүд маш их идэг би. Төрөл бүрээр нь. Шүл бол хөхдөд маш сайн хэжэлтэй. Тий. За хоёлаа махаа авчих. Тэгээд одоо на махаа сайхан дээр гараараа тэмтэр. Дээрээс. Дүнгууд жижиг ясмас байна уу? Багва би ясгүй авсан. За сайн. Дүгүүд энэ нэг жижиг хэсэг байна. Наад гоотой аваад хайшгаас. За, бодгоо. Ямар их ястаар л үдвэ энэ шаарч байна. Тийм үү гэдэг шүү дээ. Тийм үү гэдэг шүү дээ. Чи ер нь одоо үрт дахиад ахаач мэдхгүй ястаа хурмаар юм аа. Ахлах дугуй чин завраар. Ерөнхийвэн тэтгэгч Мах Импекс хувьцаат компани. Мах Импекс хувьцаат компани. Чанарын удирдлагын тогтолцоо, түүхий дэлгэлийн нэгдсэн систем, хассай бүрчин, Европын шилдэг сонилгоо, MEP технологи. Энэ бол Эвлин брэнд, амжилтаан ахиулсаар, Мах Импекс хувьцаат компани. Берлин брэнд амжилтаа ихүүлсэн. Хэрвээж танд шинэ үеийн мэд дэвшүүлэг Мах Импекс хувьцаат компани. Техник технологи шинчлэгдэн буй эрин зүнтэй хүмүүн бид хөл нийлүүлэн алхаж байна. Эхлэн таны хэрэглийн төгрүүлж Европ технологиор зөвсөж савлав. Мах Импекс хувьцаат компани. Берлин брэнд. Мах Импексийн бүтээгдэхүүнүүд гоёлоо өмслөө. Танд шинэ үеийн мэд хүргэе. Мах Импекс хувьцаат компани. Ерөнхий ивент тэтгэгч сайн брэнд. Бүхэл ээжүүд над шиг завгүй байдаг байх. Тэглээгээд царай зүс, бие халдвар, гоо сайханд анхаарахгүй байх эрхгүй шүү дээ. Ийм их ажлын хажуугаар өдрийн турш эрч хүчтэй, цоглог бас хөөрхөн байхад нэг л зүйл надад тасалдаг. Супер ээж байхын нууц чар сайн жимс ногооны йогурт. Эрүүл амьдралын энгийн жор. Эмхтэй хүмүүр гэрэлтсэн царай гойлог биетэй байхыг хүсдэг. Энэ хэцүү гэж юу? Гэвч энэ бүхэн энгийн зүйлсээс эхэлдэг. Би өдөр тутамдаа сайн бифито тараг хэрэглэдэг. Учир нь үнийний шинийн сүүгээр бүрсэн тослог багтай бифито бактеритэй тул гидсний гөрөлцөх хөдөлгөөнийг сайжруулж сахаргүй учир тархалуулдаггүй. Сайн бифито тараг. Миний нууц ертөл энэ. Эрүүл амьдралын энгийн жор.
Үндэсний үйлдвэрлэгч Түмэн Шүүд компани сүлийн өндөг өглөө бүр шинээрээ хамгийн хурдан таны галтгоонд Түмэн Шүүд. Би цаг үетэйгээ зохицож ухаалаг амьдрахыг эрмэлздэг энгийн нэгэн лимиттэй. Миний нэг өдрийн эхлэл өглөө дасгал хийж өөрийнхөө эрүүл мэндэд анхаарахаас эхэлдэг. Өөрөө үсээ янзлаад чамин хөөрхөн зүйлд зүөх дуртай. Бүтэн өдрийнхөө ажлыг дэвтэр дээр тэмдэглэж төлөвлөдөг. Орой хоолндоо халуун тогооны шүл хийж идэх дуртай. Аз жаргалыг хүлээж биш хайж бүтээхийг эрмэлздэг энгийн нэгэн бүсгүй. Амьдралыг амттай болгох Daiso brand. Амьд байгалийн амт шим, уудаг ногоо жимс, Kagome. Хамтран ажиллагч Японы Daiso brand. Уудаг ногоо жимс Kagome brand. Тэнгэр сахлагчтай Улаанбагийнхан маш эрчтэй, хүчтэй ажиллаж байна. Тэд өнөөдрийн хоолны хамгийн гол орц болох Такани маха маш эвлэгхэн эвдсэн. Гэсэн хэдий ч тусдагтгооч Эрдэнчимгийн хувьд мах эвдэх бол эрэгтэй хүний хийх ёстой ажил гэж боддог гинэ. Мэдээж ахлахын түүнийг урмын үгээр тэтгэх гэж мартааг. Харин ариун бэлэг ахлахтай хөх багийн туслахтайгоо чимээд ямар их ястай лүддвэ хэмээн гайхсан байдлаар Такани маха эвдсэн. Энэ мэтлэн урд өмнө хийж үзээгүй олон ажил өнөөдөр тэднийг хүлээж байгаа. За, болгоо. Ямар их ястай лүддвэ энэ шаардлага. Хата тийм л эвдэн шүү дээ. За, мэд юм нэ. Би чамаг одоо чамаг нөгөө 18 насаа дуулж байхад анх танддаг байсан. Тэрнээс хойш ер нь уулзсангүй, ярьсангүй. Тэгээ чи одоо ер нь хаагаар юу хийгээд яваад байна аа? Эхнэр хүүхэд гэж ямар хүн байна аа? Саяхан хүүтэй бас өө. Оо за за. Ахын маань одоо 5 нас өрөх гэж байна. Дүү маань одоо 3 сар гарантай болж байна. Эхчэн чамаг таазан дээрээс харах юм байна шүү. Хүүшээ эхчээгээ танайч яг хүүгээд очилтаа юм шүү. Тэгэл таньдаг л хоолоо сонсгодод байсан. Одоо танаа гэр бүлийн хүн бол бас хичнээн монголчууд алдартай хүн те. Я дахин ямар юм хүнсэнд хэрэгэлдэг үү? Ер нь жоох муу шүү. Гэтэ манай хүмүүс дуртай. Хаяа угаасаа итгэлээр гой сонин гоё дитчээ. За, за одоо ингэний ойлаа. Наад шүгэнтроос нэг алх шиг юм гаргаад. Одоо мах баламдаг юм гэж байна шүү дээ. Байна уу алх шиг? Тэг зүүн талд биш үү? Аа наач биш дээ. Наач аа. За наад чи хоёр талтай байгааз. Нэг нь арцгар, нэг нь мөлгөр. За наад нөгөө шүгэн дээр дотроос гялгарууд гаргаад шүү. Наадхаа тийм махан дээр тавь. Зүгээр тавьчих, зүгээр тавьчих. Гэж байгаа бал. Бүр том болох гэдэг нь шүү дээ. Арзгартай хэсгэн. Захаас нь эхэлж болгоод шүү. Аа. Оо. Маш гоё нэмгэн юм том далбар юм болох гэдэг байхгүй юу? Аа, гоё дэлгүүр болчих. Болж гинөө. Аа. Чи гэртээ хоол идэггүй. Гинэ хин. Сайн идэггүй. Яг гоё нэг каш маш. Хөөе, нүгэ ачин давтаад эхэлдэг шүү дээ. За, хаан. За. Хоёр туваа. Зөө. Хөндлөнгөр нь аа ингэж үү биш ээ одоо чи яг өөрөө зүүн гарталтаас зүс яг үн зүүн гарталтаас ингэж дэвтрийн хуудас шиг нингэн яана тий нэг нүү үгүй наадха хоёр хуваач өөр юм байхгүй чи дундуур нь явуудаад хоёр хуваач тэгэл чи давтан наадха за наан чи арай нэг цайвар цагаан өнгөтэй бэлтгэнүүд байна уу энэ мөн үү наадха бац дүнгуур зөөлхөн байна уу зөөлхөн байна за наа бэлтгэ авчих за өөр юу за бодно авах юм байхгүй өөр байхгүй нэг тав гаргаад ирэв аль тав хамгийн далбар тав гээ бөөрнгөө наадхан дээрээ сайхан хоёр өндөг хагалчих цагаантай шаартаа нээчих за тэгээд сэрэгэр сайхан хоёр задлж хуцаа шүү заяа загнаа уу загнаа одоо яа таа одоо хоол ид битээ гүцэд авчаарай за одоо чи модоо авах юм давтан шүү тээ хүнсний скотч гаргаад ир хүнсний скотч гаргаад ир За хурдан мэдэ. Дайсны ширээн дээр очиод тагнаад камераа харуулдаг. Юу хийж байна? Ача харуул надад камераа харуул. Аа за махад илгээж байна. Илгээж байна уу? Юу гэдэг үлгэж байна надад ч. Төрөнөх шиг бит хоёр шиг дилгээд одоо цахах гэж байна. Аа за. Мэдэ өшө чанх цохороо боталтална. За. Амар завтай тий. За одоо наадха сайхан хөндлөн хөндлөн хэрч. Аа ухтаар нь уу? Богнохын талаар. Богнохын талаар нь. Нарийнхан нарийнхан хэрч.
бүр амар нарийнхан биш. Аа за, энэ бид болж байна. Оо, яг гоё. Өшөө жоохон юм хийж гэж бодсон шүү. Кам, харта. Үгүй чи, адэ, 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 адэ. Дутуу байна, дутуу байна. Тэр нэг цагаан зурус шиг хэсэг харагдаад байна. Наадгаа хутгаар сэгдээдэг. Ингээс сэглэх биш, ингээд үүлэг үл зүсээдэг. Хөндлөн, хөндлөн хүнд биш. Аа биш биш чи энэ зураас шиг юм байгаа үсттэй цагаан зураас ааха тий шүрмэс шүрмэс хэрэг ингээд чи зүгээр ингээд хөндлөн хөндлөн хэрэгсэж байгаа юм шиг ааха тэгтээ хот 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 холгон шиг ааха тэгжэр надад ч гоё удаа штэ тий аа би ингээд цогсон мах зөндөө идчихсэн хийчих цогч үзээг би ер нь мах олж ийсэн санахгүй байна аа хэдэн хаврыны ясаал хөрөөдд юм аа Оо ямар баалаг завхарсан. Тийм ээ, тийм тийм. За яг хөөснийхээ дараа амар гоё болсон цай. Чи одоо юу ямар бүтэл дээр ажиллаж байна? Тамир танд дуудаж байна. Дуудаж байна уу? За. Шинэ цамга гаргацсан. Одоо дахиад шинэ ингэ нэмээд шинэ цамга хийчихэж байгаа. Монгшөө. Шүдний штер олоод тахна анаасаа. Шүдний штер гэж асуулаад тах. За бай. Шүдний штер хөтлөгч бүтлэгчөөс асуугаад надад олоод өгөөч өгөөч гэж хойлогоо сэргэлэн багц. Шүдлэгчөө. Хөтлөгч байна уу? Байна. Шүтлэгчлээ. Чигчлүүрээ ханас юм ла. Шүтлэгчлээ. Чигчлүүрээ. Тий. Ямар? Чигчлүүр шүт чигчлдэг. Яна. Өйдө хамттай хайх уу? Тий. Шүтлэгчлэр олоод өгөрөө манай оролцогчд. Юм хайлгах лэр гээд нэг тэмчин сэтгэлээсээ биш юм шиг хагац. Тэгвэл олс мас байна уу? Юм ороод ороод. Хүр ороо. Олсоо. Олс байхгүй байна уу? Шүтлэгчлэр алгуу. Ямар сонь шүтний чигчлүүр байхгүй юм шиг байна. Энд нөгөө юм идэхгүй болох лэр. Тэгсэн байлгүй. За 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 орхи орхи. За за ер нь хөтлөгчд бол ер нь сэтгэлдэх юм байна гэж бодсон. Наадаа дахиад жоохон тавтаад өгөөч те. Юуг нь хайрлаж байгаа юм бэ чи? За чи зөөлхөх нь би хайрлаад. Би ч жоо гитрүүлчих гээд энэ муу талтай байна шүү дээ. Башилуд за жоохон давс ихтэй хийх юм биш үү? Тэгж жоохон давс ихтэй хийх гэжтэй. Эсвэл за давс багтай хийх юм бол давсаа бүр багтуулах юм. Хоёр өнцгөр ерөөсөө алтан дундаж ярьж чаддгүй. Тахаа махаа гойд далбараар нь юун дээрээ тавь. Ширхэгнийх нь эсрэг тавьчих тий. Задарч магтгүй. За одоо төгөнгүүтээ юу яа? А бясалгаа тавь. Аа. Хоёрыг тавих бол болно. Энэ арай бандгараа. Тий, нэмэх гээх хэрэгтэй байхгүй. Харин тэ арай л бандгараа. Тий. Хойд орох гээд байгаа шүү дээ. Аа. За энэ бүр бандгарчлаа байлиа. За. За болно. Хоёр багт бол. За. Жижиг сав гаргаад ир дээ. Будаа чамх саваа гаргаад ир. Аа. Цагаан цагаан сууд энэ. Тэрэг тэрэг юм яаж вэ? Чи дараа цагаан соус, хоёрын цагийн цагаан соус дахиад хадуу ногооны ачир энэ. За болно. Над руугаа бутанасаа. Урд чинь юу штэ? Урд хааш яваад байна. Энэ будаа юм уу? Тий. Гүст энэ чинь юм шар өнгөтэй юм шээ. Эрдэн шишийн будаа. Гэж би хараад байна. За. Хийгээд гэхтээ. За хий. Мөн үү? За хийч хийч. Хий хий хий. За. Болно болно. За. За нат бүлээ ус хийгээд гарантнаас бүлээ ус хийгээд жоохон тавьчих. За чи хоёлоо шүтэн штер байхгүй юм чи орохгүйгээр хий чи надад хэцүү. За ором өгс ш. За тэгвэл орооч хамаагүй. Наад чи яг дэг тавьчих заавал ороох шаардлагагүй байхгүй дээ. За. За болж гин оо. Гой орох. За тэгээд яахан ингэ дараад өгс яахан. Наад уу. Аа за болно. Багш байна уу? Ирцэн байна юм. Биш үү? За яг хөө өшөө өшөө. Аа байна байна олчлоо. За. Өөр юу лээ? За олж ийн. Тэр хойлцон аяганууд харагдсан. Тий. Чиний хойлцолд нөгөө тавгны ажууд аяг харагдсан шүү. Том жижиг аль нь? За, над хоёр урдаа тавьчих. За мэдээд туу одоо юу яа? Давсаа сайхан цацаад өг надх терэ. Тий. За. За. Болох уу? За, болж байна, болж байна, болж байна. Чи яг тааруулж хийн шүү минь дамраа. За, нанаас өтер гахаа махаа ав. Өндгөө ав. Аль энэ хэрэггүй юу? Хэрэггүй, өндгөө авчих. За, өөр нан чи тэр махбалдаг юм авчих. Хураачих. Хойш зүгээр карант руу хийчих. Улаан уу хар уу? Хар пейстэл таараад тийм. За, улаан байсан ч болно. Каяны перс гэдэг чинь нунтаг наадах чинь биш байんだ. Оо энэ чи кофе какао юм чи. Тий, биш үн өнгөн өөр байл. Айгаа ижилхэн л хуурга нунтаг юм харагдаад. Яг өнгөн л өөрлөхөөс ш. Олтчихжтэй яасан баалаа юм.
туршуулаач. Энэ одоо бишээ. За. Энэ бишээ. Биш үү? Биш ээ. За. Тандрахаараа хүн мэддэг юм. Гэртээ бол яг нэг сахар давс хоёр зэрэгцээ байж хараад. Энд бол өстө мэд ямарч болж байгаа. Гэрэч тэр одоо цаадлынхаа дээгүр харал та. За. Хойно. Аа за байж та наач юм уу? Им улаан өнгөтэй юм байна. За удаан хэрэлцүүлжтэй наач. Мөн үү? Мөн бай. Чи амсаад үзэлтэй. Аа. Мен давр амсаад үзээ бушууд аа. Бушууд. Би угаасаа л ер нь төрөлхийн аяддуу 50 хүнэлдэг. Энэ мэн ч гэсэн хоол игээд ер нөлөөлөд өгдөг. Тим нэг. Ээ мөн бай мөн бай. За. Наадха сайхан төрх. За. За за. Тэр ам ам халах хамаагүй бушууд. За уран бүтээл гайгүй юу хийж чинь ягаад тагч болчихоо. Өөрийнхөө сайхан уртын дугаараа ягаад биднийг баясаахгүй байна аа. Баясаа. Хамгийн чухал зүйл галтгоондоо тэр дуу муу тавиад одоо хоол идэж штэ. Тийм үү. Миний дуу сонсож байна уу? Баян би ч угаасаа тийм натур одоо юу гэдэг. Уртын дуу ялангуяа маш дуртай. За за. Хоол ингээд байгаа чи дуулж муулж болно штэ асуудал байх штэ. Цоглог л байх штэ. Хойло хоол болгож байгаа хооронд нь тэгээ гоё дуулж. За одоо хойло шүтний шүтэрний оронд юу хэрэгэл болох уу гэдэг юм бодох штэ аахгүй. Чи ээж тийшээ ингээд хардаа. Тэр нөгөө ардл чинь тэр нөгөө юм өөлөгцөн лангуу мангуун дэр юм байна уу? Дайснычлийн ширээ мөрөн дэр юм байна уу? Тиймэрхүү хатгуур хийчихээр юм байна. Танахаар жигчлөр мөчлөр байхгүй зү? Байхгүй. Шууд медигийн нүдний шилийг аваад хоёр гоёын ингээ хатгаа. За, гурлаа урлаа ямар утаан гараа угаад гин бэ? Гурлаач штэ. Тий. Сармсны югаар бол арайч болох байх тийм байна. Тэгвэл хоёул олс хай. Тэр хям байж тэр хям. Хям дотор олс байх хэвээр хүмүүсийн олс. Байсан байсан. Хэр урт байв. Иймэрхүү юм биш. Ийм. Аа, наадхаас салга. Шууд хайшлаа тарах чинь гоо хоёул хоёулаас нь ганц ганц яач юм. Ой хичээ тийм. Зөв сэтгэн шүү дээ хоёул яасан. Дахиад хоёрыг авчих. Дөрв байх хэвээр. Наа чи нөгөө өөрөө хүмүүсийн уцуулт дээр аюулгүй бол. Наа чи даун байгаа шүү дээ. Тийм ээ. Аа зөв. Гэхдээ ядгар уу гэвэл наач хайлчна. Бас энэ хайлах бүгдээр ингээд авна. Чи дээр нь чинь шиг үзэж байгаа. Тодорхой хэрэгтэй. Аа. Ер нь жоохон тонох маягтай. Амсаат үзэнгээ гар дээр ингээд гоожуулаад гоожуул. Оливын тос мөн байна уу? Оливын тос чинь дотор маш одоо янз. Хамгийн сайн оливын тос чинь ном ногоон өнгөтэй байдаг юм аа. Мөн үү? Амсна уу? Амста. Мөн үү? Мөн байна уу? За, гоожуул. Юунда гэлцэх мэдв. Надад хоёр чинь төрүүлдэж штэ бушуулта. За. Бушуултара. Мен дамра бушуулта. Хаш юм бинэ. За, боб. За, багсараа төрөх. За, хөш. За, гэлцэх. Хоторлоо штэ, хөшэй. За, эмэгтэй бол уран байх штэ, тий? Бара дээд байл ойчдаг гэлгүй яа гэхтээ. Аа, хүүхдүүддээ бол оё шүү. Хүүхдүүд одоо маш одоо том үзүүлэлт болчихсон. Хамгийн том одоо хэцүү ажил гэдэг нь дээл болчихо. Бүгд анхаарлаа хандуулаарай. 35 минут болсон байна. Хүү ээж ямар хурдан өнгөрдөг цаг вэ? Тийм шүү дээ. Ажил хийхэр цаг энэ хурдан өнгөрдөг шүү дээ. Хоёулаа гээд тавиад хоёулаа зэрэг өнгөрчих. За. За цаг ойртчихсан мөн би одоо нэр өгчихсэн шүү дээ. За яана. За гэж өгнө. Зүгээр намайг ингээ юм хийгээд ах чинь загнад авил амир оцгоо шүү дээ тий. Жон зоригтой хөргөөд хөргөөд аа. Дээрээс нь царцж бацаа зүхээр ингээ. Хурдан хурдан хурдан. Наад гэж үг нь хөлдөөх нэг 15 минут хөлдөөх чинь тийх хэвээр. За яах вэ зүгээр. Наад лүдээ 2 зүгээр. Нэг талд нь тавьчиха. Нэг талд нь тавь инхрилээд ах хэрэггүй. Ерөнхий ивент тэтгэгч Мах Импекс хувьцаат компани. Берлин брэнд амжилтаа их үсэр. Эрүүлж танд шинэ үеийн мэд дэвшүүлэг Мах Импекс хувьцаат компани. Техник технологи шинчлэгдэн буй эрин зүнтэй хүмүүн бид хөл нийлүүлэн алхаж байна. Эхлэн таны хэрэглийн төгрөлж Европ технологиор зөвсөж савлав. Мах Импекс хувьцаат компани. Берлин брэнд. Махимпексийн бүтээгдэхүүнүүд ойлоо өмслөө. Танд шинэ үеийн мэд төргий. Махимпекс хувьцаат компани. Ерөнхий ивент тэтгэгч Сайн брэнд.
Бүхэл ээжүүд над шиг завгүй байдаг байх. Тэглээгээд царай зүс, би галбар, гоо сайханд анхаарахгүй байх эрхгүй шүү дээ. Энэ их ажлын хажуугаар өдрийн турш эрч хүчтэй, цоглог бас хөөрхөн байхад нэг л зүйл надад тусалдаг. Супер ээж байхын нууц чар. Сайн жимс ногооны йогурт. Эрүүл амьдралын энгийн чар. Тахиан дуунаар танд хүргэн үндэсний үйлдвэрлэгч Түмэн Шууд. Би цаг үетэйгээ зохицож ухаалаг амьдрахыг эрмэлздэг энгийн нэгэн л эмэгтэй. Миний нэг өдрийн эхлэл өглөө дасгал хийж өөрийнхөө эрүүл мэндэд анхаарахаас эхэлдэг. Өөрөө үсээ янзлаад чамин хөөрхөн зүйлд зүөх дуртай. Бүтэн өдрийнхөө ажлыг дэвтэр дээр тэмдэглэж төлөвлөдөг. Оройн хоолндоо халуун тогооны шүл хийж идэх дуртай. Аз жаргалыг хүлээж биш хайж бүтээхийг эрмэлздэг энгийн нэгэн бүсгүй. Амьдралыг амттай болгох Daiso brand. Насан турш хүн өдөрт 350 грамм хүнсний нөгөө идэх шаардлагатай. Хэрэглээгээ хангах хамгийн хэлбэр сонголт. Одоо та зураж, арилгаж, хөвчих чанар шаардлагагүй. Зөвхөн жинс хүнсний нөгөө нүшинс Kagome. Хамтран ажиллагч Японы Daiso brand. Уудаг ногоо жимс Kagome brand. Өнөөдөр тэд тахианы махан оромог бэлтгэж байгаа. Тиймээс тэдэнд тахиагаа ороох утас хэрэгтэй. Авхаалж самбатай Улаанбагийн ахлах болон туслах тугаачид хямны үеэг ашиглаж оромог оруулсан. Харин ямар амттай болох нь хамгийн сонирм байна. Гал тогооны ажилд гар бие баг оролцдог медигийн хөд өнөөдөр олон шин сорилттой нүүр тулсан өдөр өнгөрөх нь бололтой. Тэрээр Эрдэнэ шишин будаг амьдралдаа анх удаа харж байгаа гэсэн шүү. Тиймээс ч их л гайхсан шинжтэй будагаа агшааж байсан юм. Гэсэн хэдий ч бүхнийг чадахч ахлах нь зааж зөвлж байгаа учраас алзахгүй. Надад давсгав шүү. Наад хөх өнгөтэй хөх нуруунд давсан. Тэр. А наад чи хөх өнгөтэй. Чи ягаан өнгөтэй ягаан ягаан. А за. А за. Онгоцод амс давс мөн байна уу? Мама. Мөн байна. За наатаха. Хар бэрцтэй авчихсан. Саарал өнгөтэй байгаас нундаг. Энэ мөн үү? Биш биш. Ба чаашаа явда наад нэг а наач чи наач чи наач чи наач чи. Энэ үү? Нааша. Биш цаатлах нь цаатлах нь. А наач чи наатаха наач. Аа. За. За тэгээд наад хоёроо хоёлоо бахан бахан ингээд бүрэггүй биш жоохон дараад үг. Гамбалзаа тавьж байгаа. Хурдан болох нь штэ. Наач нөгөө юу бол тэр? Уу бүрэнгийн олтод наа чи болж өгөхгүй дар зөрөгтөө хамгийн ууртай хүнийгээ төсөлж байгаа дар таг хагсаасаа өнгөрсөн баг мэд. Аа за болно. Утас чи задраагүй үз. Гүй. За. За одоо болно бол. За одоо дээрээс нь давс бэр цаасах. Зүгээр л ямар ч юмсан маш хүчтэй л дарах хэстэй юм байна гэж ойлгож авсан. Мэдээ хатуу ажилгаа хатуу ажилгаа. За бошоно чи энийгээ засаад ах юм аа. Чи ч одоо хаашаа бэ? Би Ирхөөгч. Тэстэр болчихтой энэ ингээд энийгээ бүдээж байгаа зогсохгүй зүгээр шуудаж чи. Болсон хараа. Одоо нэгэн төнгөрсөн амдэр гээд умаж өгөхөөр шийдэжээ гэж явж байгаа. Эрдэнэ шимгээс очиж тэгшлүүр очиж асуу бодох та. Гүй алими тус ихгүй штэ. За, гээ хурдан явал та. Хурдан явал та, хурдан явал та. Эрдэнэ шимгээ тэгшлүүрээр. Тэгшлүүр харин байхгүй. Оо, яца, байца. Оо, нөө тоогоч нар би энд туслах дүрмтэй хуйлтай хэрэн дээр хуйлаад байгаа л ажиллаа хийж байгаа юм чи. Яаж хийсэн бэ? Яаж хийсэн? За. Наадах чи гоём биш штэ. Мэдэ. Энэ аюун орлуулч болох юм уу? Хатуул биш штэ. Бодлоо яа. За. Ой, оргины мод байна. Хитэн мод хэрэгтэй. За, 3 4. Нэг л 4. За. Одоо дээрэс нь ч гоё юм цацчих ингээд гоё. Аа, тийм гоё. Битүү цацчих. За, болно. За, зөвхөн дэчих гээс. Амжилтгүй байх ёстой. Хамгийн доод доороос нь. Доороос. Хамгийн доод нь. За. За, хаач. Дотор халж гинөө. Зуух чи халж гинөө. Гараа. Халж гин халуун байна. Халуун байна. За, шкас ширээгээ зүрх чойло очив даа. Болон болон. Аа, я. За, яста аимшгүй юм болсон наадах чинь.
Уг нь наа чи 2 грамм давсан орохтой байсан. Чи юу вэ? Хэдэн грамм? 4 5 грамм давсан ичтээ штэ. За бол. Тэгээд одоо наадхаас хайлуул. Сарымс юу? Сарымс энд байсан. Наа чи биш ээ, өрөндөр байгаа. Биш юм уу? Наа чи декларац, декларац, декларац. Аа, яана. Бүгөр бүгөр амжиход шүү дээ. Сарымс нь хаана байна? Хойд бол зур далайн дээр юм шиг утга оройл наа чи гүв үзэж та. Сүмнэрийн сарымсыг арай тасалчаагүй. За над хямны хувь яг гэлс хутгаар тасалтаа. Үгүй нэгийг зам, нэгийг зам. Нэг уяан, уяагийн хоёудаа ашиглаж тэр уяагийн тэр ашиглаж хоёудаа тэр маха орох гэдэг шүү дээ. Эсрэг багийнх нь бас манай хийж байгаа юмнаас бас шипи мипи бол авах талууд гарсан. Хурдлаар мэдээ. Үгүй чи олон үе сурахгүй юу ээж авсан юм бэ? Үгүй яа, дуулахаас өөр ичэд эрдэн байноу чамд одоо. Хямны олос гэж холбож ууж арга ядна гэж амьдралтай дүүтэж явсангүй. Одоо яана. Ямар тэнэг юм бэ нэр. Үгүй, сарымсан шатаж шүү дээ зүгээр үү. Оо за салгачих. Билетээс авчих. Бүр нүү бор болцсон шүү. Зүгээр зүгээр сайхан. Маяг гоё. Зүгээр. Дарда. Улаан гэрэл гарна. За, дар. Асгүй. За, надаа нэмэгтэрээ дарда. Маша. Асгал ёстой та. Нэмэгтэр асгүй байна. Кнофын дээр аа за за. Манай билетгч зүгээр ингээд тог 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 ингээд эргүүлээд ингээд гэдэг. Нааша чиний хамгийн над одоо зүүн талын чинь эхний ширм хамгийн том ширм байж тээ. Тийм байна, тийм байна. Тий. Энийгс ажилуулах юм уу? Ажилуулахгүй шүү дээ. Ажилуулахгүй одоо. Унтраач битгэх. За бүр унтраагаа илч. За бүр унтраагаа чи хасах дээр нь даралтаа. Йой би эндээс хасах дээр нь дараад байдаг. Тэгээ смарт билетик хэрглэж үзэх болохоор хэцүү байлаа. За одоо болж шүү дээ. Одоо. За одоо 6 дээр. За болж байна. За. Ийшээ тавь. Одоо тавь. За. Йоо йоо йоо. Одоо нөгөө. Маха шав нэнтэй хариулын тав тавь. Дун зэргийн тав. Жижигтэн тав шүү. Ус уцалж байна уу? Уцлаагүй. Аа яг уцалж байна. За одоо на палентагаас хий. Наа чи нөгөө нэг гар. Палента гэж байна. Гар миксер гэж байгаа. Одоо тэр нөгөө савцгар нөгөө юм хутгахч байна шүү дээ. Наад хар өнгөтэй. Аа, атгав. За тэгэнгүүтээ тэр гомонгоос чи нөгөө эрдэн шиг жоохон жоохон хий. Түрүүж болохгүй шүү дээ. Тэгээ хотго. Хийгээдээ. Хийгээдээ. Ерөнхийдөө шингэн бантан шиг болсон. За, юм жангуу шиг л болох ёстой байлаа. За яа. Хийгээдээ, хийгээдээ. Зие. За одоо уцаар үйсэн юу байгаа шүү дээ. Аа. Уцаар үйсэн мах байгаа шүү дээ. Одоо ч ингэж наад чим үү? Утаа. Уцаар ярьсан. Уцаар үйсэн. Аа, уцаар. Уцаар үйсэн. Тахианы чийлж маа. Бай, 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 бай. За. За, уугаа чи наад чи наад дээ шүү дээ. Энэ үү? Тий, наад чи наад. Тий. Чи тэр урд чинь байна шүү дээ. Тэр шалдаг бусуур байна шүү дээ. Тэр яг тэр урд чинь байна шүү дээ. Урд чинь байна шүү дээ. Мэдэ, мэдэ, мэдэ. Чиний урдаа ширээн дээр чинь байна шүү дээ. Чи юу гэдэг лээ? Чи бусуур юм бид. Аа. За, төмөр, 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 төмөр гараа төлөө. Тэр урд чинь ширээн дээр чинь байна шүү дээ. Наад чинь хайлт. За, энэ, энэ, энэ. Аа, яа, яа. Дээд өгөө. За болно болно болно. Тэг төмөр осоор аягуул л тэр нүхтэй юм төмөр осоор гэдгээс юм хата. Би ер нь бол галтгооны багыг сайн мэдхгүй. Шанаг халбаг сэрэмэри гороос мэд цааш утганаас цааш мэдхгүй ш. Оо за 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 за. Хэр их хийж байгаа би бас харахгүй байна баримжаа авч. Хараа энэ дүүрэн байсан юм болсон. Аа 100 грамм усна. Жохоо ичтэх гэж жохоо ич. За өөрөө их төлч. За тэгээ утгаа дэ тэгэн гол өтгөр нь наач. За. Хойлоо нэг 5000 утгах хэвээр заа ёо. За нөгөө багч жоохон төрүүлээд нөгөө юу болж байна харч чадах гэсэн. Харч чадах. Очоо хара. Тагнуул тагнуул. Шарах сүгэ мүгэнд юма хийгээг байна. Цаад багийн чинь хүн хамаг юма ирчилж чам дээр гүйж ирэл чамаа шоолоод байна. Хөөе. Хараа яаж вэ? За муу байна. Муу байна. Муу байна. Утга утгаж явахдаа очоо харах хэвээр байхгүй юу? Аа зөвөө очоо зүүн зүүн байл та. Жоохон эмгхтэй хүний нэг агаас юу гэдэг вэ? Чикис цан гаргаад. Яна танах шарах шүгэнд хийгээгөө. Уу амжихгүй ш надад. Амжих юм уу? Надтай ярих зав авах. За за за. За ийм болчих шүү. Арай арай арай. Оо сайхан болчих, сайхан болчих. Тэр багийг одвол ерөнхийдөө бид нар 10 минутын төрөнд ерөнхийдөө бүх юм явж ирсэн. Энэ нэр халж л байдаг аа. Хөлтчихээ. Энийг эргүүлэх үү? Эргүүлэхгүй яах юм бэ? Юугаар эргүүлэх юм бэ? Үгүй хөрсч. Усураараа эргүүлээ чи. Юу яриад байгаа юм бэ? Би тэр чи гоё ингээд юм тусгай багж магж аваад түх гэдэг эргүүлээл ингэж мингээл ингэ дим бах гэж утсан чи зүгээр ингээд ингэ эргүүлэх хэрэгтэй юм байлаа. Би хачир чи зогсож байгаа зэрэг өгмөр л байна. Эй!
За үлдрээ шүү. Тэ чадгүй яах вэ? Яаж ирвэл юм бэ? За өөрлөгөө тат, өөрлөгөө тат гараа. Зүг яагаад төлөвлөж, нэгтчихэ, төлөвлөдэггүй. Энэ нүдний шилбэр тэр жигээрээ тосоо. Одоо яана ярилахгүй. Амбан зугаасаа идэлийнх нь жоохон цэвэрхэн байх шүү. Тийм үү. За тэгэл хоёр жоохон цэвэрхэн байхгүй бол бас. Хүн амтнд ойлоо муухай харагдаж штэ. Харин тийм. Өөрчлөж яах вэ? Заавал юм аа ингэ л. Манайхан ч ярих дуртай штэ. Нөгөө эрдэнэ чимэгч штэ. Амар заваа хоол идэв штэ. Цагтаа уралдах айж болсон. Нэрээ бодсон баяртай хоол ийсэн. Наадах чинь шатах чинь. Энэ үү? Тий. Одоо яах юм бэ? Нөгөө тал руу нарлахгүй да. За нөгөө тал руу харуулаад бэндүү. Мэд. Аа. Галаа онхраа одоо. За танах одоо юу хийж байна? Тий. Манах. Ямар шитэн дээр явж байна? Соус моусаал хийж байна. 100 г, 100 г. Дараа нь юм хийх үү? 200 г хийчихэж хойлоо ихийг хийсэн дээр ялгаа. 300 г хийсэн бол 300 г. Асуулт юм бас ойлгоогүй. 200 г хийж ийм мундаг зүгтэрч чич тооч юм. Манай тосхой. 90 тоохгүй наа. Амар хийж байгаа. 90-аас тоохгүй наа. Дууч үн чи ингэж их төвлөрч чийж бүр намг 90-аас тоохгүй наа. Ингэж төвлөрч чийж л дуулд юм бэ штэ. Энд тэргээл яриа яваад. Чи бас яг лабораторийн нөгөө нэг доктор шиг гэж шин. За энэ хүний баг ам цангаж байгаа бах. Ер нь ам цангасан байсан. Яг тэгвэл нөгөө байнга ярьж байгаа учраас. Эрдэн чимгэ чи төрүүлэх юм байна уу? За. Юусаа. Наа чи удлаа Мансур дүр мөгжөж магадгүй шүү. Өтий уугаар авчих та. Та нар ч гэсэн кагоме шүүсийг луунтай шүүсэн. Сайн одоо ууж ягараа. Энэ бол кагоме жүүс. Аса. Гарац энэ цагийн тааруул. 10 минут. Гарац. Гарац нь хийх гэж надад харуул. Тэг цаг 20 минут. 10 минуттай тачицаа. Наадаа чи юу яа хүчтэй 100 хэд хэд 100 талбар өгөхдөө хоолны халбаг гаргаад ир. За наадгаар чи нэг утгахад 25 20-аас 25 грамм байдээ. Наа чи гурил мөн бүзэх кахмал мархмал хийчих байлаа. Моо. Яг уу. Кахмал биш. За. За одоо наа түр дахиад нэг халбаг юу хийчих? Масл. Гэлцэр гэлцэр гэлцэр. Масл. Йоо йоо. За хоёлоо хожиж шүү одоо. Хожихгүй л өнөө болж шүү. Аа яг үн. За хий. Хайлж гинөө. За чиг тайлвал. Яста одоо чи модон усураараа эргүүл. За одоо гурилнасаа. Аа гурил. Аяртай гурил байсан шүү. Эргэ хар. Аяртай гурил ша. Тэрнээс саяхан амны халбаг нь шүү. Тэрний үзүүрээр маслынхаа хэмжээтэй кегэт. За. Тэ. Наад чи 5 грамм байх ёстой шүү. За модон усураараа чиг тутаг. Түлж болохгүй. За. За нааш тат. Түлэгдлээ наад чи. Түлэгцөө. Яш. Асаг. За ер нь буугаад өгчтэй юм байли дөөл гэж бодсон шүү дээ. Асаг. Энэ түлэгцэн дээр орох уу та сайн. Түлэгцэн дээр орно наад чи. Түлэгц чи. Тэс. Ерөнхий ивент тэтгэгч Махимпекс хувьцаат компани. Берлин брэнд амжилтаа ихүүлсэн. Эрүүлж танд шинэ үеийн мэд дэвшүүлэг Махимпекс хувьцаат компани. Техник технологи шинчлэгдэн буй эрин зүнтэй хүмүүн бид хөл нийлүүлэн алхаж байна. Эхлэн таны хэрэглийн төгрүүлж Европ технологиор зөвсөд савлаг. Махимпекс хувьцаат компани. Берлин брэнд. Махимпексийн бүтээгдэхүүнүүд гоёлоо өмслөө. Танд шинэ үеийн мэд төргий Махимпекс хувьцаат компани. Махимпекс хувьцаат компани. Чанарын удирдлагын тогтолцоо, түүхий бэлтгэлийн нэгдсэн систем, хассай орчин, Европын шилдэг саналгаа, MEP технологи. Энэ бол Берлин брэнд, амжилтаан ахиулсаар, Махимпекс хувьцаат компани. Ерөнхий ивент тэтгэгч, сайн брэнд. Бүхэл ээжүүд над шиг завгүй байдаг байх. Тэглээгээд царай зүс, бие халбар, гол сайханд анхаарахгүй байх эрхгүй шүү дээ. Энэ их ажлын хажуугаар өдрийн турш эрч хүчтэй, цоглог бас хөөрхөн байхад нэг л зүйл надад тасалдаг. Супер ээж байхын нууц чар, сайн жимс ногооны йогурт. Эрүүл амьдралын энгийн чар. Тэгэхэр хүний анхны хайр бол хүний ээж гэдэг байна. Захирлаа таны кофе? Та бүгд. Наа наа тавьчих тавьш. Уучлаарай захирлаа би сүүг нь мэрцчих одоохоо. Аа байна. Ээж та сүүтэй байгаа юу?
Эдэний дээж эрхэм бэлэг ээжтэй барих сүм үргэл дээж сүм. Уудаг ногоо жимс Кагоме брэнд. Асан хүрсэн хүн өдөртөө 350 грамм хүнсний ногоо идэх шаардлагатай. Хэрэглээгээ хангах хамгийн хэлбэр сонголт. Одоо та урааж, арилгаж, хэрчиж чанах шаардлагагүй. 100% жимс хүнсний ногооны шанс Кагоме. Хамтран ажиллагч Японы Дайсо брэнд. Би цаг үетэйгээ зохицож ухаалаг амьдрахыг эрмэлздэг энгийн нэгэн л эмэгтэй. Миний нэг өдрийн эхлэл өглөө дасгал хийж өөрийнхөө эрүүл мэндэд анхаарахаас эхэлдэг. Өөрөө үсээ янзлаад чамин хөөрхөн зүйлд зүүх дуртай. Бүтэн өдрийнхөө ажлыг дэвтэр дээр тэмдэглэж төлөвлөдөг. Оройн хоолндоо халуун тогооны шүл хийж идэх дуртай. Аз жаргалыг хүлээж биш хайж бүтээхийг эрмэлздэг энгийн нэгэн бүсгүй. Амьдралыг амттай болгох Daiso brand. Амьд байгалийн амт чим, уудаг ногоо жимс Кагоми. Улаанбаагийн хоолоо шарах шүүгэндээ хийсний дараа хачраан бэлтгэж эхэлсэн. Сүүнд гурил масл хийж гар холигч орхойлсон. Чухам ямар гэж чин соус болохыг ахлахын сайн мэдж байгаа байх. Харин хөхбагийнхан оромгоо түлэг шахам хөлсөө цуулан хайрсаар туслахын бараг цагаан туг өргөхөд бэлэн байдалд байсан юм. Харин бүхнээс дээгүр хийхийг хүссэн ахлах тогооч нь бүгдийг амжуулахар болгож бүтээхээр зүтгэж сайрал байлаа. Тэд ялагч бол чадах болов уу? За авч авч. Өтөрлөө. Аа, гоё очсон. За одоо надад чимэг тавсаач. Яа, утгаа дараа. За ганцхан чимэг. Хоёрыг, хоёрыг хийч. За тэг утгаа өгч. За тэг бэлэн өмсөрөө, бэлэн өмсөрөө халуун шүү. Наа чи хамгаалтын бэлэн нэг байгаа. За болж байна мэдээ. За. За халч үзтээ. Үүсэл дүүрээ төлөвдөө. Халч. Ана бүлээсэн байна. Бүлээс за тэгвэл буцаагаад жоох авч. За тэр нөгөө нэг тэр овн гэдэг юм чинь халахгүй. Тэгэл тэгэл за ер нь би одоош гуугаад өгчтэй юм уу гэж бодсон. Би ер нь овн гэж дуусах чадахгүй байна гэж бодсон. Одоо наад дотор байлаа бяслаг хий. Хөргөчн дотор хатуу бяслаг байгаа. Маш хатуу. Барааны савн шиг нэг байх ёстой. Аа наад пармезанаас чоркотой тий наад руугаа. Нарийн чорк болоод гэс. Үргэч үргэч үргэч. За хамгийн нарийнхнаар надад чорхт. За надад пармезан бяслагч юм. Ерөнхийдөө юм хоол моол давстай хоол маш гоё тохирлоо. Ходоод ажиллаж шээ. Би ер нь тийм хоолны аппетит өндөртэй л доо. За чиний урд ундаа харагдсан те. Ундаа харагдсан те. Чиний урд ундаа харагдсан те. Жуус. За жууснаас одоо би чам заагаад үгэ. Усан үзмийн шүүс үсвэл нөгөө нэг улбар шарлаа үг гэж үзэн үү? Улбар шар. Усан үзмийнхаа юм. Усан үзм. Би нэг шиг байна. За. Усан үзм хэрэггүй, улбар шар сан. Улбар шар лөө. Тийм. За. Аа, усан үзм малтай юм шиг бах юм. За, ямаа юм. За, баг зэрэг гойжуулаад. Баг зэрэг шүү. Эй, хцаа. Чиг тутаг, чиг тутаг, чиг тутаг. Бөөм болохгүй шүү. Бөөм бодохгүй шүү. Бөөм болохгүй шүү. Бөөм болохгүй шүү. За, бөөм бодоогүй. Бөөм гэдэг нь юу юм? Өнгө бөөгнөрөөгүй их өтгөн болчихоо. За чүү чүү жоохон нэмээд за чүү чүү юунаасаа жоохон нэмээд дуунгийн шүүснээс нэмээд ой би юм аваа ёо за дуунгийн үс яг хүүхд тим аваад байгаа юм би хөөш за за баг зэрэг дахиад дахиад за болон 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 за наад удаа сайхан одоо полиэтер руу хийчих болохгүй энэ полиэтер хийчихдээ шиг одоо нэг эрдэнэшнийхээ уурал гэж ярьж штэ за та утгач юм уу наача амар гоё юм биш нэ бас соос орж яцдаг за За та хоёрт чимгэл хийн шүү. Төвөөг ажиглаж. За одоо мэдээ мэдээ. Би өөр нь юунд орцсон бэ? Би яаж мэдвдээ чи? Оо сайхан хаалтын хаалт. Хавж гэнэ. За одоо чи. Оо яг зөв. Одоо сайхан. Наадхаа жоохон олив тосно. Тусаа тусаа. Аа наач штий. Хэт хэт. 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 Бүгд нь нэг юм уу? Наа бол. Аа зөө чи ч үстэй чи барамын шиг ажиглаж штий. За. 9000 үлдсэн байх нэ. Хөөе баларлаа байна. Яанаа за. Оо арай их хөөе. Жохоос.
Наач угаас суухан дор. Нэг олон хэрэггүй ч тий. Ганцхан юу ч. Хоёр ахын гурав юм чи. Яг автгаа чигээр нь. Үгүй биш ээ. Нөгөө уйсан маха. Оо, энэ шарддаг уу? Тий. Наадах чи дүүгээ байгаа шүү дээ. Оо, тийм үү? Тий шүү дээ чи. Яана энэ ч одоо бүр нэрээ. Үгүй гараа төлөв үгтэй. За. Бушуудаач хүүшээ ч одоо. Цаанч айдын аргагүй ажилтаа ингэхтэй юм байна цаанч нэр. Хурдтай мэдээ, мэдээ, мэдээ. Хада. За. Оо, наач бас чигээр алтан шиг гордон дүү болсон. Чолон ширэн дээр шууд тав. Гамбан дээр өч. Олон цаг нь дуусах байгаа юм. Ойд яарэ. Хар доор нь үл ярина. А тэгээд хийчих хамаагүй. А тэгээд тогтооч. За. За. За, газ одоо алдарлаа ойд. За одоо хачир юм, хачир юм, хачир юм. За будагаар, будагаар. Будагаараа бушуултаач. Будаа надад би чи ямар дуулж байгаа юм уу? Будаач агшиж уу? Бос нь шүү. Тасарха ёстой. Нэр овоод юм байна чи. Чи газ төпөөд газ маш урд. Ямар төпөө? Хамаагүй салаат утгах юм байна. Ягаан анаа наа тэр салаатас тэр ардзар нэг хадгаш шиг юу байгаа штэ. Ардзар хадгаш. За наад хоо. Энэ биш. Энэ. Аа наадгийн ишийг авчих шууд. Дээдлийн ногоон хэсгийг нь оруулчих. Аа бол. За наа төпөн рүү гооч. Шууд тэр чигэр нь. За. Тэгэд тэрээс нь ожим гэсэн. За. На лимон ус. Та хөндөрөөр биш нөгөөдлөр аа. Тэгээд нэгтлээ шах. За бол. Тэнгүүд дээрээс нь ганц юм жимсэж. Шот гараараа удаг. Бац. Бацхгүй бол зүгээр гоё ингэж тараагаад ингэж гоё хойлоо. Ногооны ачир ирэх гэдэг аахгүй. За. За наахаа ингээ хоёр тишээ яраарай. Хоёр тишээ яраарай. Аа зовлж байна. Наадхийнхаа халсыг ав одоо. Халсыг ав. Наадх чинь хөөргөн хуурч. Хөөргөн хутан нутаг гэхгүй. Чи маш хурдан өндөгний халс авч байгаа юм чи. Өндөгний хай. Маха юу яаж авах вэ? За, шууд маха нөгөө улаан утга доогор нь хийгээд авчих. За, доотлын хэсгийг харъя. Ваа, ямар гоё юм бэ. За, нөгөөд нь авчих. Жигэн оливын тасдис, жигэн гордон болсон биш. За, окей. Хойло нөгөө хутаа хайч байх хэрэгтэй. Хайчараа, хайчараа, хайч хог болж. 5 минут үлдлээ. Аа, 5 минут үлдлээ. Хүүш. 5 минутын дараа гол бэлэн болсон байх хэрэгтэй. Хөөе. Мэдээ. Авгасан байх хэрэгтэй. Гэлтэрэ, нэр нь өдрөө. За, та юу яа? 2 дугаар хоолны тавг ардчихна уу? 2 дугаар хоолны тавг ардчихна уу? Ардчихна уу? Бүсүүтэрэ. Аа. За. Үний хилээд байгаа юм уу? Тий, авто. За, авто ч юмсэт тав. Минтний. За хамаагүй цааш тавьж. За тэгээд юу яа? Бүзэний ноч байгаа. За тэгээд хоёрыг за надуудаа холдуул. Одоо холдуул. Бүгдийг холдуул. Бүгдийг холдуул. Тий. За. Бүзэний шинэг нь авч. Үгүй ээ. Үгүй ээ чи биш ээ. Шинэг авалтаа нэг орчихсан, орчихсан хаанаас авалт гэсэн бэ? Хоё тий. Тий. За амжилт хүсье. За тэгээд тавьж тавьж дахиад нэг. За маха хөндлөн хөндлөн өрч. Нэг хуруунаас жоохон зул за. За. Оо. Вау та. Ямар гоё юм бэ? Оо, эврэм. Манай энэ тогооч бол үнэхээр супер юм. Энийг юусаа галтгоон доо. Ерөнхий намайг ажилтнаар авах юм байна. Ерөнхий менежер зөвлөх гэдэг хамгийн амар байсан даа яа. Баха тий. Ингээд дэш нэг их шаваад надад ирэхгүй жоохон дэш гэдэш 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 гэдэш. За, одоо дахиад гаргаад ир. Дахиад гаргаад ир. Гэлцэн. Така. Бушуудаач. За. Аа, за. За, одоо цөөхөн модон дээр тавь. Цөөхөн модон дээр такага тавиарай. За, нэг наад гамснуудаа зүүн тал руугаа сайхан ингэ шахачих. Өшөө бүгдийн. Тэг гараа сайхан арчиж байгаа тавгалтын. Тавгалт ихтэй маш цөөхөн багс. Наад уцмалцаа авчих. 3 минут үлдлээ ойлоо. За. Тавга тавь. Хамгийн том талбар хамгийн ихэлж авчихсан тавга тавьдаг гэсэн. Аха. За одоо наад дээр нөгөө юугаа төвшөө болоог махан хамгийн сүлтэн тавина. Юугаа гаргаад ир. Аа, бодитогоо гаргаад ир. Эндээсээ. Тэгээ шууд наад модон гамс дээр эргүүлж харуулаа. Май цох дөнгөд надч уу. Тэр жимс тавьсан модон гамс дээр шууд эргүүлээ гаргаж цох. Оо, nice. Абайс.
За, наака хөндлөн зүс. Хөндлөн, хөндлөн. За, хөндлөн. Ийм шавху зур гаргаад биш, биш, биш. Биш. Ааха, шавх маягтай. Гү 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 дундуур нь. Ааха, яг. За, зүсэл. Нэг дуваах юм уу? Нэг дува, нэг дува. За, гяц, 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 гяц. Өстө би чамаг хийжээс бусд тоогоор ажиллах юм байна. Өстө. Хов талбин гарт хоёлоо очихчтэй. За, ястууга явуул. Энэ үн тасархай. Толж хэллээ. 10. 9. Ачи ихвэн, ихвэн, ихвэн. Жохо. Тэгээ дээр нь ганц хоёр жимсэн тав. Будан дээр нэг дөрв тавхныг шитээдэг. Наадч урлаг штэ, урлаг штэ. 8. 7. Махаа дилгээ тав. Гоё. Canon дээр гардаг шиг тавьж шоо байлаа. Наадаа соус, соуса хий, соуса хий. Соуса махан дээр үү? Үгүй, үгүй, үгүй. Наад аяганда яаж дагуулж болох, дагуулж болох. 6. 5. Наад бишмээ соуснаас дээр нь асах халбаар. Тавиад, тавиад, тавиад. Зоригтой, зоригтой. 4. 3. Бушуудач ээ. Мэдэ, мэдэ, мэдэ. За, залмис шиг үлч. Аа. Шив шив. Шууд хөндлөнгөөр нь нийт нийт. 2. Яншо айчук. Тоосон зэн. Шив шив. Аа. За. 1. Цаг дуустаа. Ширээ салдараа. Үгүй ээ. Соонсон дээр. Цаг дуустаа. Ширээ салдараа. Ширээ салдараа. Цаг дуустаа. Оо, энэ нэг утаагагүй шүү дээ. Дэлбэрчгээд ээ. Тэг гой сайхан харагдсан дууссаад. Юу эрестраны хоол тий. Тэгээ өнөөдөр бол юу юм стресс гараагүй. Тэр нэг эсвэл юу гарсан гэдэг нь маш ажиглал тий. Тэг хоолнд өгдөг гой кайф. Гэхдээ би нэг цагийг арайч ийм богинох гэж бодлаа. Нэтэ. Аялалуута. Та намайг бичих юм аштаа байгаад яг юм бэ тий. Яг яг хамжиг нөө. Нэтэ. Яа яа. За, амжилт. Нэтгүй юу? Юу басан бэ? Хүү, энд яг нэг Франц нэг юм юу аа. Амжилт юм байна. Ахтуучин заавраар шоу нэвтрүүлгийн хамгийн шийдвэрлэх үеийн хүү ирээд байна. За тэгэхээр ахлахтгаач Улаанбаагийн ахлахтгаач Тэнгис та эсрэг багийнхаа хийсэн дахааны махаа ором гэдэг үгэнхгүй. Юу юм ямархуу болж байна? Бай зүгүр. Өөрийнхөө. Бүр зүгүр зүгүр. За манай хөхөгийн ахлахтгаач Арын Бэлэг эсрэг талахаа хаал гэдэг үгэнэч. Сайхан болсон шүү дээ. Гоё шүү дээ. Цагаан соустай байна. Эмэгтэй хүн оруулсан болохоор их гоё чанга нямбаа оруулсан байна. За өөрийнхөө. Манайх давгүй ээ. Ёстой гоё болсон шүү дээ. Манай медэ ёстой ингээл хийсэн гэхэд нэрэд би бол медэг төрүүлүүлчмээр. За тэгэхээр өнөөдрийн одоо хоолыг би амсах ирэхгүй. Энэ бол одоо манай өнөөдрийн ерөнхий шүүгч амсаж ялагчийг тодорхой. Ялагцсан яах вэ? Зөөгч ин. За ингээд та бүхний юм тайцнаа. Хүн шим төвийн захирал Эрдэнэхүү багшийг тайлна уу? Ахлахтгууч Эрдэнэхүү. Тэр бол баялаг бүтээгч мэрэгжлийн эзэн. Түүндээч багтан байдаг нэгэн. Эрдэнэхүү Гүншин Академийн ерөнхийлөгч мөн багш судлаач албыг давхар хаштай. Тэрээр Монголын тогооч нарын холбооны удирдах зөвлөлийн гишүүн, Монголын хоол үйлдвэрлэгчдийн салбарын мэрэгжлийн зөвлөлийн гишүүн зэрэг олон цол гүншинтэй. За, өдрийн юм. За ард болж байгаа юм шүү. Сайн байна уу та? Бид маш их гарч ирсэн хүмүүс байна. Сайн байна уу? За Улаанбаагийн Garden Club тийм ээ. А тэр би шамаар сонгохдоо хийж тавих хичээсэн юм байна. Зайд бол юу юм ахан дээр хийсэн. Энд дээр амтх орсон. Орсон. Лимон дрессинг бол юу гэж орсон. Жохон эсвэл юу? Хожанд ер нь их зөөлхөн амттай бол. Энд юу хэлээ? Энэ бол энэ дээр бол оливын дэс хард байцтай байна. Бодлон төр бол дотор жоохон бясгатай сонгон сэтгэлтэй хуурч байгаа. Давхар бүрдэлтэнд яг нэг уламж дарга гараал явсан уу? Уламж дарга гараа. Буйцааны навч дунд нь ороож өгсөн. Батрахын юу хаус? Соус нь болохоор үндсэн цагаан сүмсэн дээр тэгээд юу хийж өгсөн? Жохон цэцгэн хийж өгöd. Цэцгийн тас хийж өгöd. Ловнгийн шүүс хийж өгсөн. Манай мэдээс. А та цаасан. Ерөнхий ивент тэтгэгч Мах Импекс хувьцаат компани. Ерөнхий ивент тэтгэгч
сайн брэнд. Та хамгийн амттай бүргэр идмээр байна уу? Сайн чанарын үхний маха илгал дээр грилийн шаарсан. Мөн шингэн нугаагаар амталж, захиалга мөр зөрүүлж нэг нэгээр нь бэлтгсэн. Тийм ээ, энэ бол дэлхийд алдартай Whopper зөвхөн Burger King-д. Дэлхийд гайхагдсан энэ тхиг амтлагчуудад энэ бүргэлүүд юм. Энэ бүгд цэцэг навч үндэс мөчөр үр бүтцөө. Энэ бүхэн чихэрлэг халуун айлхлым агтай ер бүсийн. Энэ бүгд нийлээд эрүүл бий эрч хүч амтд хоол. Энэ тхиг амтлагчуд эх орносон шууд Монголд. Та хамгийн амттай бүргэр идмээр байна уу? Сайн чанарын үхний маха илгал дээр грилийн шаарсан. Мөн шингэн нугаагаар амталж, захиалга мөр зөрүүлж нэг нэгээр нь бэлтгсэн. Тийм ээ, энэ бол дэлхийд алдартай Whopper зөвхөн Burger King-д. Өдөр бүр үздэг энгийн асуулт. Ямар хоол хийх вэ? Аван. Боцлон. Акшан. Инстаграмд нь. Эцэгтэй бидний гал тогоо. Гүнзгий цагаан будаа. Хамгийн амттай бүргэр идмээр байна уу? Сайн чанарын үхний маха илгал дээр грилийн шаарсан. Мөн шингэн нугаагаар амталж, захиалга мөр зөрүүлж нэг нэгээр нь бэлтгсэн. Тийм ээ, энэ бол дэлхийд алдартай Whopper зөвхөн Burger King-д. Монгол дахь хамгийн гоё энтикоолтэй Намасте ресторан тавтай морил. Энтикоолны гайхам амтыг үйлчлэгээний өндөр соёлын хамтаар бид танд өргөн барьж байна. Аз жаргалаар үйлчлэе. Намасте энтик ресторан. Хамгийн амттай бүргэр идмээр байна уу? Сайн чанарын үхний маха илгал дээр грилийн шаарсан. Мөн шингэн нугаагаар амталж, захиалга мөр зөрүүлж нэг нэгээр нь бэлтгсэн. Тийм ээ, энэ бол дэлхийд алдартай Whopper зөвхөн Burger King-д. Хамтран ажиллагч Японы Daiso брэнд. Уудаг ногоо жимс Kagome брэнд. За өнөөдрийн ялгчаар Улаан баг. Баяр үргэ, баяр үргэ. Тэгсэн маш их баярласан. Ер нь альва зүйл ялах мэтэрмж бол маш гоё тий. Ам хөөс гоочсон. Ямар удаа их юм орох юм. Бич. За за. Баталчлаа шүү. Хөөс гоочсон юм шиг. Дараа нь төрүүлсэн. Тэгээд энэ сонир хоол гэж болох юм байна гэдгийг ойлголоо. Гэхдээ гэхдээ энэ хийн гэдэгт ихтгэлтэй биш ээ. Тэгэд ялагч ялагдчихад тодруулсан. Ялагдсан баг юу хийх ёстойгоо мэдчихэж байгаа. Зүгт. Би та нарын ажилд оролцохгүй. Одоо харин хэдүүлээ. Сайн хэдцгий. Яванда эзэж таа өлчтгэн. Би ч ялагч гэж бөглөө хийсэн хоол өдр идэхгүй мэдхгүй гэв. Нэ тэгэд идэхгүй. Одоо хамаагүй эртний хонголж байгаа ч зинж таахгүй ч. Шүүгч маань хэлсний дараа хоол амсаад маш их баярлаа. Яллаа гэдэг үгнээс илүү өөрөө яг би яг ялхаар хэмжээнд байж чадсан болов уу гэдэг нь баталж хоёр хоолыг амс гүтчихэд аа үнэхээр гоё болсон юм байна гэж бодсон. За эмхтэй хүн уулзраас эхлээд бидний эмхтэй өгч. За энэ манай төмөн шууд компани гарын бидэг тийм нэрэн бидэг ингээд хоёр олцогчтой гаргуулж байгаа шүү. Нөгөө болжмөр үнэр гэж байна. Оо тийм ямар яг нөгөө тайр хэлдэг гоо хийдэг тийм ялгардаг. Ахлахтгооч ариун бэлэг ахлахтгооч тэнгист ялагдлаа. Одоо харин ялагдл хүлээсэн ахлахтгооч маань зөөгч хийх болж дээ. Одоо яа гэх юм? Энэ бол тоглоомын дүрм шүү дээ. Магчин задраагүй гэдэг хэрэгтэй гоц. За. Задраагүй. За сайн байна. Энийг маш амар их задарт. Зааг байна уу? Зачтсан юм шиг байна. За за наадгаас яхан хоёр талаас нь өгдөг тэгшилч. Болохгүй ойд нэг юм бий гэж хэлсэн.
За одоо энд хараа энд өгсөн билетний чинь одоо хамгийн жижиг ажилтнууд нь тий хамгийн жижиг нь ажилтнууд. За тий ийг ажилтнах шиг л унтарчлаа шүү дээ. За энэ дээр дараа цаацны. За энэ дээр дөрөв давсаж. Дөрөв давсаж. Ямар